байнгын хорооныхоо дараагаас энэ хуульчин байнгын хорооны дараагаас бас асуумаар санагдаад байгаа юм л да. Шүүхийн ерхий зөвлөлийн гишүүн өөрөө одоо цаашаа ажиллах боломжгүй гэж хэлээд байгаа. Тэ мэ? Боломжгүй гэсэн хүнийг ажиллаа гэд үүргэдэд байгаа байхгүй. Одоо та бүхний одоо санал хураалгад оруулж иж байгаа зүйл бол болноо. Энэ үнийг буцаад ажилуулаа гэд санал хураач байна. Тэгэхээр одоо ажиллахгүй гэж байгаа ажиллах боломжгүй цаана ямар нэг шалтгаан байгаа л бахал та тийм ээ. Тэгэхээр би хов хүний нь бол одоо яаж байгаа зүйл биш. Энэ бол олон гишүүд хэлж байгаа шиг байна. Их чухал үүрэгтэй оройлтой ажилласан бид ч бас өнгөрсөн парламентын шүүхийн ерхий зөвлөлийн талаарх асуудлуудыг бас хууль баталж ийсэн. Тэгэхээр зөвхөн дараагаас асуумаар байгаа. Ажиллах боломжгүй гэж хэлж байгаа хүнийг танай байнгын хорооны гишүүд ямар үндслээр ажиллаа гэд өөрөх нөхцөлтийг хүлээж авахгүй гэдэг байгаа. Тэр шалтгааныг нэг тодорхой тайлбарлаж өгөөч. Түрүүн би бас сайн зэрэг гишүүний хэлж байгааг ойлгосон. Гэтэ энэ бол шалтгаан биш гэж надад санагдах юм. Жог шуурхай шийдэж болох байлгүй дий. За баярлалаа. За хариултыг хууль зүйн байнгын хорооны дарга дамжны зөв дотор гэж хариулт өгнө. За энэ гаргалцсан асуулттай би яг ийм ч асуулт гарах болов уу гэдээ байнгын орон дээр санал хураахад өөрийнхөө байр суурийг хэлсэн. Монголын төр бол хүн ингээд ажиллаа өгье гэдэг чихэд гуугаад ажиллаулж байгаа юм шиг. Энэ чинь энэ хүний тухайн асуудал биш шүү. Цаашдаа ийм асуудал гарах нь вэ шүү дээ. Би энэ ерөнхий хуулийн хэрэглээ практикийн тухай ярьж шүү дээ. Амьдрал дээр хүн ажиллаа өгье. Би одоо ингээд боллоо өөр ажилд очно гэд явах гээд өргөдлөө гэн. Тэгсэн Монголын төр үгүй чамгүйгээр л бид нар дутаад байна. Чи одоо энэ дээр ажил гэд төрийн ийм өндөр албан тушаал дээр ийм нарийн шийдвэр гаргадаг юм дээр хүн би энэ дээр ажиллахгүй гэж шийд гаргацсан байхад бид хүчээр санал хурааж агаад ажилуулах гэж байгаа байхгүй. Тэг эн чин өөрөө одоо би энд үг авах юу үг хэлэх гэд үг авцсан байгаа. А ерөөсө энийгэр шууд хязгаарлаад явчих. Нэгдүгээр энэ хууланда юу шүүхэн тухайн хууланд 83 дугаар зүйлд нь 83-ийн 1-3 дээр тодорхой заасан байгаа. Өөрөө хүсэлт гаргана. Хууль гаргаж байгаа энэ хуулийг хийж байгаа хүмүүс ингэж хүн ажил өгж магадгүй гэд хуульчлаа заагаад өгсөн биш. Энэ хүн хуулийн хүрээнд энэ хүсэлтээ гаргаж байгаа байхгүй. Энэ чинь хуулийн үндэслэлт. Тэгэнгүүт ингэж гаргаж болохгүй юм шиг шийдвэр бид нар гаргаад байна. Хоёрдугаарт хүний эрхийн түгээмэл тунхаглалын 23 дугаар зүйл дээр манай үндсэн хуульд энэ бүх үзэл баримтлууд нь бүгд орцсон байж байгаа. Тэн дээр хүн ажиллах өөрийнхөө ажлыг чөлөөтэй сонгох эрхтэй гэж заасан байхгүй. Энэ чинь хүн төрөлхтний эрх зүүн одоо хүний эрх ярьдаг хүмүүсийн хувьд бол хамгийн үнэт зүйл. Тэгсэн энэ хүнд тэр эрхийг олохгүй шүү. Одоо бол чи ажиллаа гэд санал хураагаад ингэж явж байгаа. Тэгээ энд ярьж байгаа тайлбар нь тав таваараа ингээд тэнцүү байх хэрэгтэй гэдэг хууль хизээч ийм хатуу юу болчих ингээд хийгддэггүй шүү дээ. Нийгмийн харилцаанд тэр тав байхад нөгөөх нь дөрв болох тохиолдол гарч ирвэл нэг хүн өвдүүл яах юм. Тэгсэн хүчээр өвдүүлэхгүй байх юм уу? Тэгснэ таван шүүгч шийд гарах гэдэг нь тэр шүүгчд яаж гинт хэрэгтнүүд юм уу? Амьдрал дээр энэ их хурл дээр хичнээн хүн төрүүгийн их хурл дээр юу саналаа өөрийнхөө хүсэлтээр гараад өөр ажил дээр очисон конов дараад явсан. Тэгсэн 76 л биш бол шийдвэр гаргаж болохгүй болчиход байна гэд 76-ыг энд байлгах гэж байгаа юм уу? Одоо 126-ыг нэгийг ч хөдлөхгүй байлгаж ийж их хурл шийдвэр гаргахгүй. Ийм шаардлага тавиад байна шүү. Би тийм учраас энэ асуудал дээр энэ хүн явъя гэсэн байхад Монголын төр хинээс ч гуйж өндөр албан тушаал дээр таньгуулбал энэ ажил явахгүй нэ гэдэг асуудал байхгүй. Явъя гэж байгаа хүнийг явуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол энэ шийдвэрийг манайхан Конов дарга